Миний спортоор хичээлээд хүмүүс энийг нэг сайн спорт гэж бас ойлгохгүй юм шиг байна одоо. А тийм 14 онд тэгээд анхныхаа төрүүг авч ирсэн. Алтан медалийг. За тэмүүч Олон Батрын цэдэрэн. Тэгээд тэр үед амар баярлаа сэтгэл хөдлөл их. Би бас өөрийгөө бат сэтгэл хөдлөл ихтэй юм шиг хөөхтж байсан дээ. Тэгээд амар баярлалаа баг уйлах гад нөлөөс илгнэл. Тэвч нэг амар гоё мэдрэмж болж ирсэн. Анх. Тэгээд энэ спорт дуртай болоод цааш тачаа хэлцээ. Энэ спорт гэдэг бол ер нь хамгийн их сэтгэл зүй шаардсан спорт гэж боддог бай. Хүн чинь сандарн одоо ингэж нэг палк барил зөвхөн ингэж чичирдэг штэ. Тиймэрхүү юм бас гарна. Тэрийг ингээд өөрийгөө тайвшруулад өөртөө яриа те. За би ингэж болохгүй одоо сэтгэл зүйн л асуудал штэ энэ чинь. Би энийг чадна гэж дотор бодоод тэгж зөвх хэрэгтэй. За анх сурж байгаа хүмүүс маань гараа бол янз бүрээр тавьдаг те. Аа яг одоо гараа ширээн дээрээ одоо ингээд алгаараа бүтэн тавиад жоохон бүм бэлгээд одоо иймэрхүү байрлал дээр өсөв. Яг ийм байралтай те. Ийм байралтайгаад эрх өөрөө энд тавчиж өгч гинэ гэдэг маань палка энэ дээр тавиад хөдөлгөөнгүй байх боломж нь олгож гинэ гэсэн үг. Тэгээд ингээд палка тавиад зөхнө. Аа энэ шарыг маань одоо юм алаг юм цулгаа хоёр шарыг байгаа. Энэ нь болохоор одоо хоёр тамирчны одоо юу гэсэн үг шүү дээ. Ялгах одоо нэг тэмдэг болж байгаа гэсэн үг. Аа энэ дотроос дүрм олон дүрм байдаг. Тэмцээн уралдаанд одоо тий олон улсын тэмцээнд янз бүрийн дүрм байдаг. 15 шаригаараа бөөнд нэг тоглолтдаг тийм дүрм байгаа. 1-9 хүртэл авдаг дүрм байна. 1-10 хүртэл авдаг тийм олон олон төрөл байдаг. Аа манай монголчууд цаг залуучууд маань одоо чөлөөт цагаа өнгөрүүлэхдээ тий одоо нэг тийм дүрмээр биш. Тэгээ нэг олон улсын дүрмийг сайн мэдхгүй зөв өөрсдийнхөө сурснаар тоглолтдаг байгаа. Одоо гол хэрэгсэл маань цохиур мод шүү дээ тий. Тэгэхээр одоо мэрэгжлийн төвшөнд мэрэгжлийн тамирчид одоо шинэ цохиурт байдаг хөрийн 3 төрлийн модтай байдаг. Цохтөг мод, энэ одоо хагалтдаг мод, энэ нарийнх нь болохоор үсэргэж цохтөг мод. Дээгүүрэн давуулж ийм 3 төрлийн мод байдаг. Яг нэг том тэмцээний тав гарсан бол тэр өдрөөс эхлээд шууд бэлтгэлтэй ордог. Одоо эрчимтэй бэлтгэлтэй ордог гэсэн өдрийг яг 8 цаг хийдэг тий. Өглөөний 9-өөс оройны 4 5 цаг хүртэл юм уу тий. Тэгж амралттай хувааж идэг. Ангийн үед болохоор 3-аас 4 цагийн хооронд идэг байгаа. Амжилт гаргая гэдэг олон улсад одоо амжилт гаргасан тамирчтай шүү дээ. Айгүй тууштай байх хэрэгтэй. Тэгээ яг энэ ширээн дээр тоглолт эхлээд одоо хаглаа таглана шүү дээ. Нэг хүн аглана. Одоо бүх юмыг тооцоолно. Амар болно, сайн болно дээ. Би энэ шарыг аваад дараагийн шарыг дээр ингэж тавина, яаж тавих вэ? Ингэж тавих. Айгүй тооцоолтой. Өөрт олцсон боломжоо алдахгүй байж тээ. Одоо өөрт олцсон бол одоо эсрэг тамирчин маань шарыг аллаа гэж бодоход би тэр газар тэр өөрөө олцсон боломжн дээр дуусгаад тэр тамирчнаа хожно гэсэн. Одоо өөрөө жишээлбэл тэр алдаан дээр нь дахиж нэмж алдаа гаргах юм бол над юу боломж алдахгүй л гэсэн. Тэр тамирчин нь хожиглоо л гэсэн. Олон улсад бол би 19 онд Хятад улсад очиж бэлтгэл хийсэн 6 сар спортоор. Тэгээд мэдхгүй зүйл бол их байдаг юм лээ. Яг өөрийгөө одоо болцсон те одоо бүх юмыг мэддэг болцсон, биллиардыг мэддэг болцсон гэдгсэн үгүй юм лээ. Айгүй их зүйл сурсан. Одоо техник те одоо яаж зогсох уу? Одоо бид нэр палка буруу барьдаг ч юм уу? Одоо наазахын гинчнээ зэрхэд тийм байна. Нөгөө дөрөв хэлсэн нөгөө мэдрэмж айгүй шаар. Мэдрэмжээр үүсэв. Эн одоо яг тохооноос энэ хоёрын оронд л хөдлөн. Тохоо өрөөсөө ингэж хажилт нь хөдлөхгүй. Зөвхөн энэ урагшаа хоошо ингэж хөдлөн. Тэгээд гарын бугуй энэ бас хөдлөхгүй. Ингээд төвчсөн байх хэрэгтэй. Ингээд төвчж хагаад ингээд зөвхөн цогтой энэ тохооны яг энэ одоо энэ хэсэг энэ хэсэг л хөдлөн гэсэн урагшаа хоошо. Энэ бол ямар ч хөдлөх шаардлагагүй. Яг зориултын гэж одоо тийм хувц өмсдөг цагаан замт жилетэг брюкомд батинг яг тийм тэгэд ирвэхэ зангатай ийм товчтой тоглолтод оролдог. Яагаад вэ гэхээр олон улс ч гэсэн ялгаагүй. Олон улсын ер нь болж байгаа бүх тэмцээн тийм товчтой болдог.
одоо спорттой хүндэтгэж байгаа, үзэгчтэй хүндэлж байгаа нэг тиймэрхүү илрэл юм аа. Олон улсын тэмцээн би анх 2014 оны 8 сард Өвсүрийн Азийн аврагт явж ирсэн. Тэгээд 8 дуурайнд ороод дахиад эргэжэд 15, 16, 17 гэдэг ер нь алгасахгүй орсон. Тэгээд анхны олон улсын анхны медаль гэх юм бол 2016 онд дэлхийн өвсүрийн аврал шалгуулалт тэмцээнээс мөнгөн медаль авч ирсэн. 17 онд бас мөнгөн медаль аваад хошуу мөнгөн медальтай. Дэлхийн өвсүрийн хошуу мөнгөн медальтай. Би анх яг сурж байхдаа яг энийг 6 сар хийжсэн. Шарыг зохихгүйгээр. Одоо энийг хийснээр гарны хөдөлгөөн байхгүй болоод одоо яг одоо барьсан бухныхаа одоо энэ цагаан бухныхаа барьсан зэг цохноо гэсэн үг. Энэ палкны үзүүр нь. Одоо бол спорт гэдэг амар гоё хөгжөөд одоо хөгжих гээд яг явж байгаа. Энэ спортер хичээлийн давуу тал гэвэл одоо хүний аюугай төлөвшүүлдэг.